За. За, жахлан сайда. Та тэр хамгийн баг тендер, хамгийн баг үнийг шинчлэр оруулж ирэй гэж ягч гэн тийм үү? За, оруулж ирэх зүйтэй баха. Бидний одоо хамгийн их алдаадаг юм бол энэ шүү дээ ерөөсөн. Яах гэж зураг төсөв гаргадаг юм бэ? Зургийг гаргаа тэрэндээ таарсан төсвийг бид нар чинь гаргаж ирж байгаа шүү дээ. Төсвийн байгууллагууд, төсвийн одоо энэ зург төсвийн байгууллага, мэрэгжлийн байгууллагууд. Тэгэхээр зураг төсвийн төсвөөс нь гарч ирсэн төсөвтөө нь уйддаг тэрнээс одоо 5% дээшээ доошо байхгүй ч гэдэг юм уу ийм бүр хатуу заалт оруулж ирээд тэгээд одоо зурган дээрээ хяналтын тавьдаг, мэрэгжлийн байгууллагууд зургийнхаа одоо хяналтын сайн хийдэг. За тэгээд тэндээс орж ирсэн үнэн дээр дээшээ доошо 5% дотор нь байдаг ч гэдэг юм. Ийм зүйл хийхгүй бол бидний одоо хамгийн том алдаа чинь ерөөсөө энэ үнийн асуудал болчиход байгаа юм аа. Тэгэхээр та тэр намар орж ирэх хуйдан дээр бол энийг бас нэлээд сайн анхаарч орж ирэхгүй бол өөрөө та мэдж байгаа одоо орон нутагт ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол за би сангийн яамныхыг бол үнэхээр бас тодорхой хэмжээнд ажиллаа хийж байгаа гэж харж байгаа шүү. Тэр болгон шүүмжлэх юм биш. А хууль бол өөрөө бас нэлээд олон талаас нь гарсан одоо олон удаа засагдсан, олон удаа шүүмжилд өрчсөн ийм хууль болохоор ерөнхийдөө бол гол шнурууга барьчаад байгаа юм аа. А хэд хэдэн ийм зүйлүүд дээр л зайшгүй анхаарахгүй болохгүй асуудал болоод гарч чадар. За хоёрдугаар миний ярьсан тэр захиалагчтай холбоотой асууд юуны зургийн төсөв зураг 2. За энэ дээр бас мэрэгжлийн байгууллагууд өөрсдөө анхаарах хэрэгтэй, яамдууд анхаарах хэрэгтэй байна. Зарим газар бол захиалгаар хамаагүй өндөр одоо нэг сургуулийг гэхэд нэг газар арай ондоо хямдхан барьж хахад нөгөө газар нь үнтэй орж ирээд байгаа шүү дээ. Зураг нь бол адилхан байгаад байгаа. А тэгтэл дотоод одоо хийсэн материалаасаа шалтгаалаад ч гэдэм юунаасаа шалтгаалаад ч гэдэм одоо ажлын хөлс энэ тэр нь бол харьцангуй өндөр ингээд гарч ирээд байгаа шүү дээ. Энэ дээр анхаарах хэрэгтэй байна. Энэ дээр анхаарах хэрэгтэй байна. Тэгээ нэг зургаар орж ирж байгаа бол нэг одоо төсөвтэй байхаар за орон нутгийн мэдээж одоо тээвэр мэр наанцанд одоо бодол цөлгөл яг хөө тэрийг бол харах хэрэгтэй байна. За бас нэг зүйл бол энэ гүйцэтгэлийн баталгааг хүмүүс санаа зовоод байгаа юм аа. Бид одоо нэг зүйл болохоор ингээл төрийнхөө нөгөө нэг одоо зарчим нөгөө төрийн мөнгө үйлдэл гэдэг шиг доош нь ингээд татаал одоо чинь гүйцэтгэлийн баталгааг бол бид нар ингээд доош нь татаад байдаг ч бас буруу л байгаад болчиход байгаа. Тэгэхээр энтэй уялдуулаад магадгүй зүгээр өөр юунуудыг бид нар гарах хэрэгтэй шүү дээ, хяналтын механизмуудыг. Хэрвээ дутуу хийсэн байгаад байдгийм үү, эсвэл одоо гологдол гаргасан болоо тэрийг л заашгүй өөрөө одоо нөхчээдэг, өөрөө одоо хийжээдэг, өөр ямар механизм байж болох юм. За нэг зүйл байж болно энэ. Одоо жишээ нь дархан дээр хийж байгаа тендер, дархан дээр бүтээн байгуулалт хийхэд тендер нь энэ барилгын компани юу барилгын яам дээр зарлагдчихдаг, эсвэл худлаа авах дээр зарлагдчихдаг. А яваад очдаг дархан дээр жишээ нь дархан дээр чинь булган дээр чинь орон нутгад ялгаагүй та бол зовлон мэдэх учраас би ингэж зүрлээд байгаа шүү. Тэгэхээр тэр байгууллага нь мэдхгүй нэг компани хурж ирээд ингэ нэг юм хийчихэл гараад ирсэн гэдэг. Тэгэхээр явцын хяналтан дээр орон нутг өөрөө бид хүлээж авж байгаа эзэн захиалагч энэ одоо захиалагч нь хүлээж авах хүн нь эзэн нь өөрөө хяналтанд явцын дундын хяналтыг бас хийдэг байх нэг ийм одоо юу механизмыг суулгаж өгөөч ээ. Жахлан сайда. Энэ бол маш чухал шүү. Өөрө хүлээж авж байгаа хүн бол ямар бараа материал хүлээж авж байгаа, ямар одоо барилга байшин хүлээж авж байгаа, энтэй тохирсон хяналтыг явцын дунд нь хийдэг байх нэг ийм зарчмыг бол оруулж өгөөч. Баярлалаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн сайн буянгийн амар сайхан Цэндийн сандаг очир нарын урилгаар Налаах Баг хангай дүүргийн эрхий боловсролын сургуулиудын багш нарын төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс сурлах хөтөлбөрийн өндөр амжилтыг хүсэн ерөөё. Сайн сайхны хүсэн ерөө. За одоо асуултанд болдын жохлон сайд хариулна. Сангийн сайд. За Батэрнэг гишүүний саналыг бүрэн дэмжиж байна. Тэр шинэчлэн найруулга дээр та их төвтэй оролцоороо. Ер нь Тэмүүлэн гишүүний тэр шинэчлэн найруулга дээр бас даатгалынхын их суу, даатгалын холбооныхын цог сууж байгаа шүү дээ. За тэд нартай бас холбогдоод саналаа их тодорхой өргүүлээрэй. Батэрнэг гишүүний асуултан дээр одоо ингээд хуулийн зохицуулалтаар бол яг гүйцэтгэх шатнд нь маш олон байгууллагууд ялт тавьдаг. Маш олон байгууллагууд ялтдаг. Барилгын үйлчлийн төв, зургийн автор нь, за мэрэгжлийн ялтын байгууллагууд, за орон нутгийнх ингээд.
Бүгдээрээ одоо энэ дээр маш хариуцлагатай төрийн одоо бүх институцуд оролцож байгаа талууд маш сайн хяналттай ажиллах хэрэгтэй. Тэгээ таны хэлсэнчлэн барилгын яг гүйцэтгэх шатанд нь тавих хяналтыг өшөө их болсонгоо болгох таны сайн дурдсан дээр эрсдлүүд гарахд одоо эрслийн багасгах тал дээр одоо яаж хяналт тавих шинэ механизмыг яаж бий болгох тал дээр одоо шинжсэн хариулгандаа дахиж сайн анхаарч суяа та бас саналаа одоо бидэнд өгөөрөө баярлалаа. За одоо Цэрэнплийн даваасрын гүшүү асуултсан.